Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ. Та бидний ахуй амьдрал, ажил төрлийн бүхий л зүйлс улам бүр технологиж буйлээ. Мөн хэмжиж чадвал удирдах чаднаа. Энэ нөхцөлд хэрэгжүүлж хөгжүүлж чаднаа гэдэг бол удирдлагын онлын тулгуур зарчим аа. Онилсон зорилготой, төвлөрсөн бодлоготой, түүнийгээ хэмжсэн суур зорилтод үр дүнгуудтайгаар бодлого стратегиуд хэрэгждэг. Гэтэл Монгол Улсын Засгийн Газар Засгийн Хурлын чуулганы нэгдсэн уралдаан танилцуулсан Монгол Улсыг гадаадад сурталчлах бодлого стратеги хамтын ажиллагааг эрчимжүүлэх арга хэмжээний талаар гэсэн мэдээлэлд тавьсан зорилтгүй өнгөрсөнд байсан үнэлгээ өнөөдөр хүрсэн үр дүнгээ хэмжсэн хэмжүүргүй хүлээ авалт хийсэн тэтгэлэг олгосон нийтлэл хэвлүүлсэн төлөөлөгчдийн газрууд руу тайлбарлагдсан гэх мэт төрийн шатны мэрэгжлийн ажлын тайлан ар сархан зүйлсүүдийн төвж уншиж байгаа тун харамсалтай. Стратеги бодлогын баримт бичгийн тайлан биш өдөр өрөөж төсөв орсгосон үр дүнгийн өрлөгөн ажлын жагсаалт шиг сонсогдож байгаа тарамсч байгаа арчсан намын бүлгийн зүгээс илэрхийлж байна. Дайн дэлхийн улс орнууд инх таймнер зэрэгцэн орших замыг сонгоод эхний зууны хагастаа оржээ. Энэ нөхцөл байдал улс орнуудын глобалчлалын замд хөтлөж түүний давуу болон сулуудыг хүлээн авч өөрсдийн өвөрмөц онцлог өрсөлдөөний ялгарлаа тодруулан хөгжих сорилт руу хөтлсөөр байна. Хуурах тусгаар 200 гаруй улс орнуудын гадаад нэр хүнд нь тухайн улсын өнгөрсөн өнөөгийн нөхцөл байдал ирээдүйн тэмүүлэлээр илэрхийлэгдэж төрийн бодлого, эдийн засгийн чадах, үнэт зүйл, соёлын хүчин зүйл гадаад харилцааны үйл ажиллагаагаар нөхцөлд нь тодорхойлогддог. Өрөвдөр жишүүнэ. Харин та бидний хувьд өнгөрсөн түүхээрээ дэлхийдээ өрсөлдөж 800 гаруй жилийн өмнөх бахархал түүхийнхээ үлдэгдлээр өнөө хүртэл хооллож Монголын гадаад сурчилгаа ганцхан Чингис хаан түүний ухсааныхны бүтээсэн гавья үлдээсэн өөрл хийсэр ирсэн. Яанта яамгүй төсөвтэй төсөв яг л хийх ёстойгоо Чингис хаан хийсэр Монгол улсыг сурталчилсаар байна. Харин та бид үүнд нь хэр зэрэг дэм болж байгаа вэ? Үйлдэггүйгээр нь улсын төсвийг урсгаж усан тайланг нэг нэгэндээ ёс болгон илгээж элчин сайдын яам цөөн тооны хүрээнд хүлээ авалт хийж эн тентхийн үзэсгэлэн арга хэмжээ хэсэж үч тодорхой хэмжигдэх үр дүн гарт баригдах ахиц харагдахгүй байна. Эм бүхний шалтгаан Монголын төр Монгол улсын засгийн газар жоо хаярхан ярьчих уу хэрэгтэй. Монголын төр Монгол улсын засгийн газар гадаад харилцааны бодлого ямар хэмжүүрээр яаж хэмжих ямар зорилт тавихаа өнөө хүртэл тодорхойлоогүй уршгаа. Стратеги бодлого гэдэг бол зорилгоо тавьж тэргүүлэх чиглэлийг тодорхойлж түүгээр хэмжих үзүүлэлтүүдэ гаргаж түүнийг хэрэгжүүлэх төсөл арга хэмжээг бүх шатанд хэлбэрлэлтгүй нэгэн утгаар ойлгохоос эхлэх ёстой. Улс орнуудын гадаад харилцааны чанар хүртээмжийг хэмждэг нэшн брэндс индекс буюу тийм үндэсний брэндчлэлийн индексүүд байдаг юм байна. Бусад янз бүрийн паспорт индекс зэрэгс эхлээд олон янзын тийм индекс харьцуултууд байна. Эдгээрт анаалт тэрнийг тэргүүлдэг хэд улсууд байна. Харин манай үзүүлэлт индексүүдээрээ энэ индексүүдийн дандаа сүүл хаваар л эргэлдэж байна. Яг л авилахтай тэмцэж хэвлэл PR-аа сайн хийгээд байхад бодит байдал дээр олон улсын авилгын индексүүд ухраад байдаг. Тэг шиг хүний эрх хэрэг чөлөөг дээшлүүлнэ гэж тунхлаад байхад улам бүр урагдаад байдаг ардчлалын индекс шиг шин сэргэлтэд зарлаад байхад эдийн засаг улам бүр агшаад байдаг шиг үйлс Монголын гадаад харилцааны бодлого гадаадад усаа сурталчлах стратегт байна. Тиймээс Монгол улсын гадаад паспортныхаа гадна талын хавтасны бүдүг улаан өнгийг улам тод болгож доторх хавтас нь зургийг байгалийн зургаар чимглэж хой тууцанд нь шонхор залсан энэ нэг улаан паспортын хүч нэмэгдэхгүй байна. Паспортын индексээр 100 орноос өнөөдөр 70 орчим байранд орж байна. Улан бүр унсар бүр төргийн хан шиг Монгол паспортын хүч улан бүр уруудцаар. Энэ бол төврэг шиг паспорт шиг энэний цаа Монгол хүний үнцэн үнлэмж ийм байгааг илэрхийлж байгаа. Монгол төрийн бодлогын эрхэмлэх тэргүнд нь Монгол хүн Монгол хүний үнцэн байх ёстой. Ийм ч учраас гадаадад Монголын гадаад бодлогын эцсийн үр дүн энэ гадаад паспортын эцсийн үнлэмжээр л хэмжигдэх ёстой гэсэн ийм санал санаачлал болоод ийм бодол дүгнэлттэй байдгаа. Монголын энэ улаан гадаад паспорт хэдэн орнд визгүй зорчиж байна вэ? Хэдэн орнд хөнгөлтөө нөхцлөөр, хэдэн орнд нэн хөнгөлтөө нөхцлөөр сүүлийн жилүүдэд ахиц дэвшил гарсан бай. Энэ яг жинхэнэсээ Монгол улсын гадаадад биднийг үнэлж байгаа үнлэмж энэний цаана
явж байгаа. Монгол улсыг дэлхийд сурталчилж тухайн улстайгаа харилцах улс орны харилцааг сайжруулж монгол хүний паспортын үнцнийг нэмэгдүүлэх зорилготой элчин сайдын яамдууд нь сайжруулах суртан үйл тухайн улстай ажиллаж амьдарч байгаа иргэдийнхээ эрхийг хамгаалах төрийн наад захын үйлчлэгийг үзүүлэх зэрэг жижигүрийн ажиллаж хасангалттай гэж чадахгүй мэдээс хэлт байнгал гардаг. Энэ бүхэн бол монгол улсын засгийн газраас улс орнуудад элчин сайдуудаа томилгохдоо хажуу хаврынханда албан тушаалын алим хуваар намынхаа нэг нөхрийг дэвшүүлэх зарчмаар явж ирсэнийл одоо харгаа. Бид энэ бүдүүлэг тогтолцооноос хизээ салах үлээ. Цогц өөрчлөлт зөрөгтэй шинжилт хийхгүй бол бид хэдий болтол ингэж явах вэ? Хамгийн мэрэгжлийн байх ёстой стандарт хэм хэмжээнд нэгэн тогтсон гадаад харилцааны салбарт бохир гар бас хэдийн орсныг нэг яралтай өөрчлөхөөс уг салбарын цаашдын ирээдүйн монгол хүний олон улсдах нэр хүнд шалтгааллах нь нэн тодорхой. Дахин сануулхад хариуцсан сайдын ажлын үр дүнч энэ улаан паспортны үнцэн хэрхэн өсснөөр тодорхойлогддог засгийн газар ерөнхий сайдын ажлын үр дүнч энэ паспортны хүчний үнэлгээгээр хэмжигдэх ёстой. Улс төрийн нам сонгуульд орохдоо мөрийн хөтлөртөө паспортныхаа үнцнийг хэрхэн нэмэгдүүлэх вэ гэдгээч бид бүгд бараг тодорхойлдог хэмждэг болмор. Бүлэх чиглэлээ гэж энэ бүгдийг бас харж дээд дунд анхан шатанд аль алинд үнэр рүү чиглэн ажиллаж байж та бидний ажилд ахис дэвшил гарах ёстой юм байна гэдгийг арчсан намын зүгээс ахин бас сануулгын хэлье. Анхаарал тавьсанд баярлалаа.